За guys. За шинэ бичлэгтэй тавтай морил. За би ойрын хоног бичлэг хийсэнгүй. Тэгээд одоо Thai City-ийн сүүлийн хоногийн нэг 20 хэдэн минут үлдсэн байна. Тэгээд нэг амжуулаад нэг хоёр ч юм уу нэг тоглоод авъя. Тэгээд та тоглоом хийснээ дараа уулзацгаая. За Thai City-ийн эхний тоглолт. Чадвал нэг хоёр тоглолт юм чи бол уг нь гоё л юм. Эсвэл бол шууд нэг тоглолтоор 60 60 хүрнэ гэж байхгүй л дээ. Ямар ч тач guard авлаа. Өмнө нь бол guard-аар хол явж чадаагүй. За чи мэд. За аваа. Бэлгэлээ. Бэлгэлчих. За. Өө ингэж эхэлчихдэг лөө. Яа на 2 хоног тоглоогүй бүр юу яач төсөөрч. Оо одоо ч бүр аймар дэмжтэй болчих өмнөхөд бол. Өмнөхөд бол бүр аймар дэмжтэй болчихсон юм чинь надад л. Өмнө чинь нөгөө тайланд байгаагүй надаа. Байгаагүй жоох тий. Маш муу байсан. Авчи за. Гоё доо. Аль болох хол явах гэж л үзье да. Тэгээ чадвал бас хоёр тоглох гэж үзье. За. Галзуу. За үлдээд дарах нь чааш юм. Одоо түүртлэх хэвээр. Одоо түүртлэхээр үлдээ хадгалах хэвээр. За одоо ч дамжихгүй л дээ. Ма. Тэр нэг аймар пассив байсан шүү дээ. Гор дээр аймар гоё төхөрдөг. Тэр пассив ороод ирвэл аймар баярлах гээд байна би. Тэр янзын пассив байсан да. Яа яа. Тавраа задлаа. Үгүй чи ёо. Гэхдээ бас хамаагүй гоё дэмэжтэй болчихжээ егэр. Яаж ч утсан. Гоё болчихжээ горд. Өмнө чинь бүр дэмэжлэх зовдог гэсэн шүү дээ. За амжихгүй нэ. За ингээл өөр дөрөө цуглуулж байгаа бол хоёроо дараал. За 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 энэ. Энэ гэхдээ нэг buff авах гэж зовж байна. Одоогоос авчин байгаа. Оо авчлаа. Тав дээр чинь олигтой юм гарч ирдэггүй те. 3 минут. Үгүй энэ 3 минут би ямар аймар удаан авна. Өө гутал авцсан явж явах юм. Гутал авахгүй шүү дээ. Нөө майл одоо энийг ч авах. Зичаан билүү? Юу лээ? Ее. За эхнийхээрээ л гараад ирээч тэгвэл тэр нэг аймар би эсвэл би мартчихжээ ямархан юм бэ л да. Надад ер нь мэж төрлийн баатар гоё юм байна дөө. Кайфтай юм тоглоход. За. Өө байдгүй. Spell vamp card. За энэ л юм да. Аа тэгэхдээ байсангүй шүү. Нэг аймар гоё пассив байдаг шүү. Гор дээр өмнө болсон. Даанч тэгээд мэж тайланд байдаггүй байх үед л гарч ирсэн л дээ. Бүр үнэхээр мэж тайланд бүр үнэхээр муу байсан үед л гарч ирсэн. Тэгээд тэр үе одоо гарч ирэхдээ лаах гээд байгаа байхгүй. Дэмэж мэмэж хүрч. Алъя л гэдэг чи. Тэр чи эсвэл Potion-оос гарч ирлээ. Potion-оос биш байхаа. Аа за. 8. 8 дээр ч одоо миньонууд л гарч ирж. 9 дээр миний бодож байгаагаар түүртэл мөн үү? Мөн л байх даа. 9 дээр ч хүртэл. Оюун гэхдээ миньон дээр ийм муу билүү? Ганцхан нь ялчлээ уг нь. За. Яа, энэ гэхдээ ингэж аймар томроод байх юм тий. За. Би гэхдээ ер нь юу авах шаардлага байсан юм болов уу даа энэ. Аваагүй юм. Гутлаа авчихсан уу би сая? Гутал авах ч уг нь шаардлага байсан юм даа. Ее, tower урсаа. Өө, damage бүр үнэхээр арай гэж л дэмжилж байгаа шүү. Хүү, Ханаби бүр зоддог болчихъя. Ханаби бүр үнэхээр хатгадаг болчих юу. Одоо тэгээд ультаа хадгалахгүй л байх юм байна даа. Барах юм байна даа л та. Хоолой кристалл авт юм шиг. Өө, за одоо л дэмжиж чинь тү яг үнэ. Одоо ч бас миньон. Онцгой юм чи одоо 12 дээр босс гарч ирнэ, өөр бусдаар байхгүй сте. Аа яа, төртөл алчдаг. Төртөл алчдаг. Жоохон харамсалтай юм бол даа. За. Окей. Одоо угаасаа төрт. Энэ гэхдээ юу яагаад энийг авахгүй байгаа? Энэ уг нь өөрт нь л хэрэгтэй тийм. Би нүү. Бараг л тийм байх даа. Өө, би энийг авахгүй шүү дээ. За чи энэний чинь нэг нь бүр аймар damage тэй. Яг ингэнэ гэж бодсон юм аа би. Энийг нөгөө юу руу buff руу татаад бас зодолдоод байдаг чинь болдог билүү өгшид. Би уг нэг тийм trick үзсэн. Buff тай зодолдуул тийм биш үү дээ. Манай альфа уг нь аа тийм биш. Альфа уг нь тэгтэй болсон юм хөөрхий. Одоо зүгээр хараа зогсоод юм шүү. Битгий очиж над ч зодолчих биш. Кайфтай л да. За одоо ирье. Хоёроо. Хоёроо. Наа я. Яа, таарвчтай хайр найргүй аваа явчлаа да яа. Миний антарч надад хэрэггүй л дээ. Миний антар хэрэггүй юм билээ надад. Надад бол яагаад ч миний антар зохиогүй бэл. Энийг зарж байгаад хоолой кристалл авчихвал. Аа. Наа гэхдээ тэр хин мин аймар хэцүү юм билээ дээ. Аврора. Өөр чи хэн блээ? Сейбер. Сейбер мэйбер аймар чанга юм билээ. Надад л тэгж санагдсан. Сейбер бүр ёо. Зүгээр л юу нь гарч ирээл нэгдүгээр skill нь гарч ирээл алаа ичдэг шиг. Тэрнээс Алис Малис бол зүгээр үнэхээр амтагдахгүй билээ. Өөрөөрөө баатарлахаар гэх юм уу. Яг хөө тэр татдаг нь хэцүү тэрнээс бусдаар гайгүй юм. Миний антар авчих юм байна. Тэр аймар хурдан гүргэдэх юм. Ой ой. Adaptive аа за энийг л авч. За. Одоо бол ихтэй бүр аймар хол явах итгэл байгаад байна. Надад л. Ее, Ханаби ч уг нь түүтэл чи бүүсэлдэг баатар өстэй юу болчих вэ? Яаж хүү? Маш сонирхолтой. Түүртлэг чи бүр жигхэн алдаг баатар чинь Ханаби биш юм уу? Маа. Йоо, ямар хэцүү юм бэ? Гэхдээ Ханаби би ингэж үхэж гэж ёстой төсөөлсөнгүй. Хөө? За, мэдэхгүй. Хэт тийг тулсан юм бах та. Эсвэл зүгээр ингээд зогсоод афклцсан юм уу, эсвэл гүйл байна л та. Афклцсан бол тэлт. Одоо бол би өөр дээр Новариагийн хоёр бас амар болж шүү. Нэг HP юм юу? HP бас хэрэгтэй шүү ясандаа бол. Чи явахгүй бол доор лейн ганцаархнаа таавартай танаас. Яа, тэгээд бөөнөрөө зодож ижил амжсангүй дээ. Тэр уг нь гор дээр гарч ирдэг тэр пассив байх юм бол би лаах гаднаа. Тэр пассив надад бүр үнэхээр хэрэгтэй надад. Йоо, Ханаби бүр зүгээр. Ханаби ч угаасаа кайфтай баатар л та. Ой, боссоо гарч ирэхээр нэрээ боссоо зодож болохгүй л нэ. А, Парса ч зоддоггүй нь лөө. Яа. Ойртож ёстой болохгүй дээ. Ой, Ханаби. Where are you, Ханаби? Яа. Яа. Намайг зодооч дээ. Намайг зод. Намайг зод. Йоо. Би ч очиод гурвал цохиулах гэсэн баг та тий. За, ёстой бүр 2 хоног тоглоо сонирн болчихжээ. Дахиад нэг тоглолт хэмжээ нэстэй. Амжилгүй байх уу? Бараг 3 тоглоом шүү энэ чинь. За, бас арайчгүй баха. Энэ 60 үе ийм хурдан дууссан юм уу те? Зөө. За, түр драфтынхаа дараа. За, Ханаби бичлэг болгоны хоёр дахь. Заавал бичлэг болгоны хоёр дахь дотор Ханаби гэж таарах юм да. За, Ханаби. Ханаби гарч би тэгэхдээ уг нь хол явдаг да. Уг нь чаавас хол явдаг да. Одоо яах нь вэ? Одоо сонирхолтой. За, уг нь тайланд майланд бол янз янз болчихсон байх та. За, энэ дээр тэгэхээр миний хантер аймар гоё юу юм ингээл л байлоо. Ханаби тэр юу одоо миний хантер аймар гоё юм билээ. Жижигхэн болоод гүүгээ өвчт юм билээ. Тэгснээ бас бараг attack speed нь бүр илүү ч болчихсон юм шиг санагдаад идэх ш надад. За, тэр бол тэгэл тайланд майланд тэрнээс л хамаарах бах та. За, дараагийнхаар бол очих байхаа. Биш. Ма. Оо, за ингэж штэ. Ердөө л эн чинь шүү дээ. Өө, альфа орж ирээл дуусаачлаа. За, тийм ээ эхлээд одоо төрөлтэй. Оо. Ийм л гоё дэмжтэй удар да. За, одоо чинь эхлээд Зэтян. Дараа нь яа гэж л та. Зэтяны чинь дараа би яа. Энэ эхний гурав дахь дээр нь өөрчлөгдөхгүй байна те дандаа. Зичан гарч ирээл Бин биш ээ. Тийм, Зичан гарч ирээл Бин гарч ирээл тэгэл Барса гарч ирээл эхний гурав бол одоо стандарт модтойгоо л ер нь адилхан юм да. Тэгэл тэрнээс хойшоо юу болох нь ёстой бүү мэд. Аврора гарч ирсэн, Сейбер гарч ирсэн. Өөр хэн юм бэ юм бол доо. Хэдэн босс байд юм бол надад аймар сонирхолтой санагдаад байна. Ямар ч л нэг 5 босс бол би мэдэх байх шүү. 3, 6 ч юм уу. Saber, Aurora, Alice 6 юм байна. Тэгээд нөгөө байн гарч ирдэг 3 байгаа. Тэгэл цаашаа мэдэхгүй дээ. За. 3 минут нь бол асуудалгүй хөө. Ямар ч асуудал ёсгүй. Горд угаасаа early дээр миний өдр дээр зовд юм билээ. Тэр манай Горд бол яг л ном журмынхаа дагуу явж байна да. Late дээр нэг гоё болох нь. Өө юу вэ? Босс лөө. Ийм мордон биш байгаа нөх. Йоо, өөрөө гүйж оногдох гэж шүү дээ. Манай айлхай байхгүй юу? Яй. Гусганы, гусгана, гусгана. Чи үлдээ дараагүй байсан юм ямар сонин юу? Үу энэ ямар сонин айлхай вэ? За бид хоёр даана л даа тэгтээ. Гол нь даач нь л даа. Эхний боссыг ч яалтч амархан л алддаг л даа. Дуусчээ. За. Basic attack range. За угаасаа энэ л. Ваа. Одоо ална. Range томорцсон байхад бол аймар гоё болт юм дөө тэгэт. Май бүгд унацгаа. Аа тэгэхдээ ер нь саяны альфагийн үйлдэл ер нь зөв л юм байна л да. Боссных нь хугацаа явж байхад энэ дээдлийн cooldown явахгүй болохоор cooldown гэх юм уу? Юу гэх юм? Бас зодох хугацаа гэх юм уу? Энэ нь уншдаггүй болохоор. Гэхдээ ер нь альфа одоо сая өмнөх альфа шиг босс зодолдуулсан бол бас уг нь гоё л болох байж тээ. Зичээ эсвэл очдоггүй юм болоо? Очдөг юм байна. За wind авах нь жашээ. Ган авъя да. За ямар ч тач ганцаараа бол нэг buff авцаа. 550 доллар. Воо. Аа. Яагаад гэнэт сая мөнгө нь ороод ирэв 550 доллар? Энд чинь чадваргүй лөө. А тэгвэл зүгээр л холоос ингээл очих болох юм байна л да. Асуудалгүй. Хөө энэ хаялаас юу авсан юм? Skill юм уу? Skill 2 билүү 1 билүү? Skill 2 байхаа тий. Альфагаа зодоо. За их л задсныг бол зоддог та тий. Яа, амжсан уу? Юу 18 секунд. Аймар хурдан зодсон юм шүү сая тэгвэл. Хэлбэр даваад хун зөв баха. За баяртай. Яа амжихгүй. За амжих л байх л та. Гэхдээ ер нь аймар явуулж байгаа амжих юм дээ. Бүр тавраад за дуусангүй дээ. Асуудал. Ханабигаар тоглох кайфтай л да альтчгүй. За зөөр ч одоо юу авал зүгээр юм бол доо. Rose авчих уу? Rose Gold авчих юм нэрээ. Ой, wave нь гарцсан байсан юм. Яана би мэдэхгүй юм зодолцсон чи. Йоо ямар муухай зодсон юм бэ. Өндөр damage-тэй зод. Энийг бас авцсан байсан бол тэгэл 5 руу болох гэж дээ. Оо BOS луу. Би ингээ раунд анзаарахаа больчих. VV анзаарахаа больчих юм яаж юм. Альфа уг нь очиж зодолдуулахгүй юу? Тэр ажлыг альфа л хийн дээ. Одоо би тэгэхдээ one shot-нд бол унтахгүй л үү дээ. Үгүй юм болов. Унавал унах л та. Яа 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 яа. Яа яа. Бараг л унах гэж шүү. Basic attack reduce all skill cooldown. Аа. Бараг энэ зүгээр юм уу? Миний бодсон зөв үү? Зөв биш дээ. Одоо тэгвэл миний cooldown гэж бүр оо энэ. За мэдэхгүй. Би буруу авчижээ тэгвэл. True damage-ийг авах байна. Би уг нь бүр айгүй хурдан уншаа явчих юм болоо гэж бодсон чи үгүй байдаг шүү. За түүртлээ гэнэ солиорч одоо бүр солиорлоо. За мангас авч баф авч ёо мангас авч гэж авч. Аа. За 3 3 миний хувьд бол асуудалгүй хөө. За юу вэ? Attack speed-ийг авна л да. Одоо attack speed их байх тусам л гоё болох гээд байна да. Оо 1000 доллар. За. Одоо байна шүү дээ. Түртэл. Түүртэл уг нь ингээ унах боломжгүй байгаа зү. Өмнөх ханаа би яаж унаад ах вэ? За болио өгөхөд нэгээ дараа зугтчих болмоор юм. Ой ямар муухай гүргэл юм бэ? Adaptive critical critical авъя дөө. Critical гарч ирж critical авсан хэрэг. Би ер нь яагаад ч нэгээ дарчих. Өө зөц. Холоос бол энэ buff бол зүгээр холоос бол хаанаас болж байгааг ч мэдэхгүй миний үнэндээ. Миньонод. Сая чи 18 дээр унчих уу би сая? Би сая чи өмнөх дээр 18 дээр унав уу? Чи бараг дээдлээ зодчихгүй дөө. За за. Найлфаа зодож чи. Биш. А бас тэгэхдээ дэмэжгүй зодож байна. Одоо тэгэхдээ парсаа one shot болохгүй. Тэр нь ямар гоё. Өө. Оо. Ее, босс биш лүү? GG. Оо, GG. Би сая яагаад босс гэж бодчихвоо? Ямар тэнэг юм бэ? Босс гэж тайван байгаа гэсэн чинь. Ханаа би таавраа алж идэв бас л бас л сонин тохиолдол тоо. За, ультаа дараарай. Ма. Яа яа яа. Оо, гаднаас нь зоддог болчихсон юм шүү дээ. Яг үнэндээ. Одоо нөгөө хөө. Эндээс нь зогсож байгаа л авч. Үй. Заримдаа гаднаас нь заримдаа дотроос нь энэ нөгөө захаасаа өө юу авчваа. Рандомор сонгогдчихваа сая. Damage basic speed movement. За true damage авъя. Пүх. Аа за. Одоо би чинь 5 руу болцсон шүү дээ. Би жоохон safe тоглох хэрэгтэй болсон. Хүү юу ямар амар damage юм бэ? Би сайн унах гэж шүү дээ. Ханаа би яаж түүртлэн дунаад ах вэ гэж бүр миньон дунах гэж шүү дээ. Rose Gold л аварлаа да бараг. За. Яа, уг нь энийг авсан бол. Йоо, энэ ямар муухай өндөр дэмэжтэй миньонууд вэ? Ийм байлоо. Ийм л байсан байх даа тий одоо бодвол. За, энийг авъя. Adaptive critical бол life steal авах байсан уу? За, мэдэхгүй. Өнгөрсөн. За, ямар ч тач өмнөх 18 бол авчлаа. Өө за, энэ хоёртой бол үзэхгүй бах уу? Энэ хоёртой бол холын зайнаас л ярилцах бах туу. Би ингээд заримдаа ингээд шууд нэгэд татчих яа. Өө ёо ёо ёо. За, би наадах авчих. За, тавраа хамгаалчлаа. Ямар гоё юм бэ? Tower шууд дуусчихгүй л үү дээ ёо. Гордос алдаа гаргаж шүү. За. Нэг жоохон дутаж байгаа. Энэ гэхдээ за мэдэхгүй. V12 чинь миньон. Миньон гэхдээ бас л төө билээ шүү дээ юм чинь. Аймар тулаа очиж зодолдсон чинь үхэх гэж л шүү. За, ингээл. За, муухан дэмэжтэй ч гэсэн зодож байхад болно дөө. Аж яваханд аяндаа хүрнэ дээ. Манай хоёр дээдлээ зодоод би энэ доотлыг ганцаараа авчин даа бараг. Би ч уг нь скиллүүдээ харамлаад зах шаардлагагүй болцсон л доо. Гэхдээ яагаад ч юм дарахгүй юм биш. За, өө яах гэдэг юм бэ? За, одоо ч босс лөө. Буруусны бол тийм бах те. Захалж явж байгаад авч амжихгүй юм байна л даа. За, хэн бэ? Парса. Ее! One shot болчдөг лүү. One shot болчих юм бүр. Immortal авард юм тий. Яа. Movement speed, adaptive attack. Hybrid defense авах нь чааш. Movement speed л авъя да. Яа, ямар тэнэг үхчихвэ ёо. Манай уг нь гор аймар гайгүй торгоочлоо гэсэн чи өөр үхчихлээ. Йоо, ингээ төрж исэн чи ингээл хөө аймар юм нь ороод ирвэл тилт өстэй. Beast ямар хурдан бүрсэлждэг баатар байлээ дээ энэ Барса чи. Үлтээр ороорой. Нүл дарамч юм аа энэ Парса тэгтээ. За авсан ёо. Хүүх. Миний андравч уу. Өөр гайгүй юм байна уу байхгүй юм уу? Миний hunter ёо, миний hunter is crazy. Энэний оронд Immortal ав юу? Энэ Immortal л дээр юм байна. Оо, миний hunter is ёо. Одоо өстө хоёр тал нь хоёр талдаа ч асуудал боллоо дөө. За, янз янз. Гоё юм бэ. За, энийг ч бас авч амжихгүй юм байна л даа. За, 30 руугаа ямартаж орсон. 36 хүрч илүү дээд л та. За, 30 илүү за мэдэхгүй. Ямартаж нэг 30 30 бол орж ирсэн болсон юм. За, одоо гэхдээ 36 дээр үлээ 36 дээр баха. 30 дээр ч илүү нэг аймар заваан хоёр талаас орж ирдэг тий. Гурван талаас миньонтойгоо хамт орж ирдэг. Тэр аймар хэцүү дээ. Тэр жоохон чанга. Одоо түрлөө. Бараг л тех бах та. Max HP hybrid. За. Түүртэл мөртлөө амтагдахгүй дээ одоо нэр. Манай Горд уначихваа. Унаж байсан түүх байгаа штэ. Хэцүү байна дөө. Уг ганцаараа tower алдаагүй байгаа юм шүү дээ. Альфагийн tower ч уг нь унах нөгөө mid байсан тул тал унасан л та гэх юм уу. Mid болохоор л унасан л та. Тэрнээс дотор унахааргүй л байсан баг. Critical авъя. За, энийгээ зодчих. За, 30 дээр одоо юу гарч ирж ялах бол доо? Алис мэлис би уг нь 36 орно доо. Алис ихтэй лайтай ч үлээ мэдэхгүй, би уг нь гайгүй гэж санаад ах юм. Манай багийнхан гайгүй байсан болохоор тэгж санагдаад байгаа юм лөө. Эсвэл угаасаа л гайгүй лөө. Яаж юм бэ? Гацаад ах шиг байх юм. Цэнийг дуусаад байгаа юм. Дүр болж гэнэ үү? Дүр өнгөрч эсвэл дөрөв өнгөрцөн байна. Сүүлийн их юм байна даа. Та CG-ийн сүүлийн тоглолт юм байна л да. Хүн аймар 60 хүрчин гэж байхгүй сүүлийнх дээрээ. Аа. Ядаж рекорд эвдэнэ гэж байх уу? 40 42 руу юу? 42 руу явна гэж байх уу? 30 дээр л дуусмаар байна. Би энэ skill үүдээ ашиглахгүй юм те, яагаад ч юм. За, юу? Saber биш. Юу вэ? Дахиад Pharsa юу? Come on. Яагаад Pharsa spam дээд байгаа юм бэ? Е юу ичвэ? Одоо үхэх хэрэггүй болсон. Ямар тэнэг юм бэ? Манай амьдраад яа яа. Энийг өөр тийшээ татаж болдгоо юм байна те. Яа яа. Сүйрчжээ, сүйрч, сүйрч. Намайг зод та Pharsa дээр дахиад унацсан. Йой. Намайг ч зодоод гэхдээ шалихгүй л хоёр зөхөх. Гурав ч юм уу. Аа, ямар муухай чүв доо. 30 дээр уначихав. 30 30 дээр л унамааргүй байна гэсэн чинь 30 дээр л унлаа да. Одоо дахиад тоглож болохгүй. Болох юм уу? Аа. Болохгүй үстэй. Аа, тийм хаа. За, тайц хийж дуусчжээ. Өөр юм гарч ирсэн юм. Өөр юм гарч ирээ. За, coming soon юм байхгүй. За, тайц хийж тэгвэл хэсэгтээ гарч ирэхгүй болох та. За, энэ хүртэл үзсэн та бүхэнд баярлалаа. Дараагийн бичлэг хүртэл түр баяртай.